манай сурчлах хэсэг бас Хөвсгөл аймгийн төв Мөрөн хотоос та бүхэндээ мэдээлэл өргөж байна. Хөвсгөл аймгийн тухайд бол 2013 оны мал тооллохоор бол 3.6 сая мал тооллуулсан байгаа. За аймгийн хувьд бол улстай ер нь бол хоёрт орох бол том одоо ихэх хэмжээний малтай аймагт ордог юм а. За тэгвэл энэ аймгийн тухайд энэчлийн тухайд бол 172,550 тонн өвс, за мөн 5,000 орчим тонн үйлдвэрийн болон гарт хэжээлэг бэлтгэж, за үйлчлэлтийн бэлтгэлийг бол 98% хангаад байгаа юм байна. Хөвсгөл аймаг нь 100,600 гаруй километр квадрат газар эзэлсэн Монгол улсын 6 дахь том дэвсгэр газартай аймаг. Аймгийн тухайд 127,000 иргэн буюу 38,600 үрх 3.6 сая гаруй толгоон болтой. Тэгвэл 2014 онд өвлийн бэлтгэлээ хангахаар 172,550 тонн өвс, 800 тонн сүрэл, ногоон тэжээл 1987 тонн, үйлдвэрийн тэжээл 2744, гарт тэжээл 280 тонныг тус тус бэлтгэжээ. Түнчлэн аймгийн аюулгүй нөөцөд 260 тонн өвс бэлтгэх шаардлагатайгаас аймгийн нөөцийг 100% бэлтгэсэн байна. Өнгөрсөн оны мал тооллогоор 3.6 сая талгаа мал тооллуулж улстай бол 2-р байранд орсон. За малын доогоор бол ер нь сүүлийн нэлээд олон жил бол тэргүүлж явсан аймаг. Тэгээд өнгөрсөн жилийн хувьд бол малын тооллогоор 2-р байранд орсон. За энэ бол бас мал ачуугаар бол улстай тэргүүлж байгаа юм аймаг гэж. За энэтэй холбоотой үзэхээр бол өвсөлтийн бэлтгэлийн асуудал бол яхарахгүй бидний хувьд бол анхаарал одоо татдаг юм асуудал байгаа. Түншлийн нонт хийгдсэн бүтээн байгуулалтын тухайд дөрвөн бус нутагт фонд үүсгэх буюу тус бүр 5,000 тонны багтаамжтай агуулах сав байгуулжээ. Ингэснээр нийт малын 40%-ийг фондод байгаа тижээлээр хангах боломжтой юм а. Учир нь аймгийн зүүн хэсэг бол газар тариалан эрхэлдэг учраас өвлийн үед асуудал гардаггүй. Тиймээс баруун сумд ихсгэр буюу шин идэр сум, цагаан уул сумд фонд үүсгэжээ. Улаан уул сум, цагаан уул сум, шин идэр сум, мөрөн сум гэсэн одоо энэ дөрвөн одоо сумдын бүсийн төвдөр ана хадлан дижэл өвс дижэлийн одоо агуулах савуудыг бол 100 одоо 50 орчим сая төгрөгөөр засварлаж бас шинээр барьж байгуулж чадсан. За эдгээр одоо агуулах савуудаа бид нар улсын нөөцөөс, аймгийнхаа одоо нөөцөөс өвс дижэлийг бол татж авч байршуулах энэ ажлыг бол хийж байна. Эдгээр одоо өвс дижэлийн фондуудыг бол малчтад ойр түнж сумынх нь одоо бүсийн төвдөр байгуулсан явдал бол аймгийн төвөөсөөс малчтуудын бүсийн төвөөсөө өвс тэжээлэг цаг өндөрсөн үед бол татж авах. Ийм одоо боломж олцсон бүрдсэн явдал бол энэ жилийн одоо өвсөлтийн бэлтгэлийн гол онцлог. Хөвсгөл аймгийн тухайд энэ онд 15,000 га талбай тариалалт явуулж 23,000 тонн улаан буутай хураасан байна. Ингэснээр гурилын дотоодын хэрэгцээг 100% хангах боломжтой болсон байна. Энэ нь АТ-ийн 3-р аяны үр дүн болж чаджээ.